За, сайн байцгаана уу? Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн хамтран ажиллаж байгаа. За, бүх нийтэд одоо хүнсний шимт талаар мэдээлэл түгээх цуврал сургалт үргэлжилж байна. За, өнөөдрийн цувралаар бүгдээрээ хүнсний бүтээгдэхүүнийг шошго, за түүнд ямар мэдээллүүд агуулдгийг, за хэрэглэгч та шошгонд агуулах мэдээллийг хэрхэн унших вэ гэдэг талаар сургалтаа үргэлжлүүлж байна. За, ингээд өөрийгөө танилцуулъя. За, намайг Эрдэнэчимэг гэдэг. За, би өөрөө хоол үйлдвэр үйлчилгээний технологи инженер мэргэжилтэй. За, өнөөдрийн байдлаар бол Observe Consulting зөвлөх үйлчилгээний байгууллагад, за хүнсний аюулгүй байдлын зөвлөхөөр аудитороор ажиллаж байгаа ийм хүн байна. За, яг одоогийн байдлаар мэргэжиж байгаа байдал маань бол хүнсний аюулгүй байдлын менежментийн тогтолцоо ISO 22000, за чанарын менежментийн тогтолцоо 9001, за хүнсний аюулгүй байдлын хасах тогтолцоогоор бол одоо нарийн мэргэшиж ингэж ажиллаж байна. За, ингээд өнөөдрийн сэдэв рүүгээ оръё. Сургалтын агуулгын хувьд өнөөдөр шошго гэж юу юм? За, шошгонд ямар одоо эрх зүйн шаардлага байдгийг? За, шошгонд ямар мэдээллүүд агуулагддгийг, түүнийг та хэрхэн унших вэ? За, шошгон дээр байгаа баталгаажлалтын тэмдгүүд гэж байдаг. За, тэдгээрийг ялгаж таних тухай сургалт болно. За, ингээд шошго гэж юу вэ гэхээр ерөөсөө хамгийн энгийнээр бол ерөөсөө л яг хэрэглэгчдэд ингээд ямар нэгэн байдлаар бүтээгдэхүүний талаар мэдээлэл өгч байгаа тэр зүйлийг бид нар шошго гэж ойлгоно. За, нөгөө талаар шошгоор дамжуулаад тухайн бүтээгдэхүүний, тийм ээ, нэр төрөл, онцлог, тийм ээ, өнгө төрхийг илэрхийлж байгаа ийм одоо дизайн гэж бас ойлгож болдог байх нь байна. За, тэгвэл энэ үндэсний стандартаар юу гэж одоо заасан байдаг юм бэ гэхээр хүнсний сав баглаа боодол дээр бичих, зурах, хэвлэх, товойлгох, хүнс хийлэх байдлаар тэмдэглэсэн зүйлт, тамга, тэмдэг, зураг болон бусад бичигдэл гэж бол заасан байх нь гэж. Тэгэхээр үндсэндээ бол бид нар шошго гэж юу вэ гэхээр аль ч тодорхойлолтоос гарсан, аль ч ойлголтоос гарсан яах нь ямар нэгэн бичигдлийг хэлээд байна гэж байгаа. За, ингээд манай улсад одоо ямар зохицуулалтын шаардлага байдаг вэ гэхээр хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуулийн 12 дугаар зүйлээр байж байгаа. За, энд бол бид нар хүнсний бүтээгдэхүүнд шошгонд ямар мэдээллүүд заавал багтах ёстой юм бэ гэдэг ийм заалт бол байдаг. За, дараагийн нэг одоо эрх зүйн орчин нь бол 66 48 2016 гээд хүнсний бүтээгдэхүүний сав баглаа боодлын шошголтод тавих шаардлага гэдэг ийм зохицуулалт стандарт байж байгаа. За, үүнээс гадна бол аюулгүй тэмдэг, за түүнийг хэрхэн хэрэглэдэг вэ гэдэг ийм одоо стандарт хэмнэлт зүйн газрын даргын тушаал бас байдаг байх нь. За, ингээд хэдүүлээ эрх зүйн орчин дээр удаан төвлөрөхгүйгээр үндсэн сэдэв рүүгээ оръё. За, нэгдүгээр шошгонд ямар мэдээлэл байдаг вэ гэж. Тэгэхээр нэгдүгээрт шошгон дээр заавал байх ёстой зүйл нь бүтээгдэхүүний нэр байх нь, тийм ээ. За, тэгэхээр бүтээгдэхүүний нэрийг бид нар ерөнхий нэрээр бичиж болдог. Оноосон нэрээр бичиж болдог. За, ямар нэгэн онцлогийг ялгаж харуулсан, тийм ээ, хэрэглэгчдийг төөрөгдөл үүсгэхгүйн тулд онцлогийг тусгасан нэрийг бас бичиж болдог байх нь. Жишээ нь одоо энэ слайдын жишээг харах юм бол хям гэж бичсэн байх нь, тийм ээ. Тэгэхээр бид нар хям гэж одоо бичиж болох нь байна. За, энэ дээр бол бид нар онцгой гэдэг нэртэй байна. Тэгэхээр бид нар зочин хям, онцгой хям, аянчин, малчин гэдэг хямууд байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр бол оноос нэр байдаг байх нь байна. За, дараагийн нэр нь бол ямар байдлаар бичиж болох вэ гэхээр чанамал хям гэж бичсэн байна. За, энэ юу вэ гэхээр одоо гутлагат хям, чанамал хям, хагас гутлагат хям гэх мэт одоо тухайн бүтээгдэхүүнийг боловсруулсан аргаас хамаараад, тийм ээ, нэрлэсэн байх нь. Өөрөөр хэлбэл энэ онцлогийг одоо ялгаж байгаа энэ зүйл маань өөрөө яах вэ гэхээр тухайн түүхий бүтээгдэхүүний онцлогийг илэрхийлнэ, тухайн бүтээгдэхүүний орц найрлагын онцлогийг илэрхийлж болдог. За, тухайн бүтээгдэхүүний технологийн онцлогийг илэрхийлж болдог. Өөрөөр хэлбэл хэрэглэгчдэд яах нь илүү нарийн дэлгэрэнгүй мэдээлэл хүргэдэг, хэрэглэгчдийг төөрөгдүүлэхгүй байх үүднээс ялгаж бичдэг ийм зүйл байх нь. За, ингээд хэдүүлээ дараагийнхаа зурган дээр жишээ харъя. За, жишээ нь энэ бол зайрмагны шошго байна, тийм ээ. За, шошго сав баглаа боодол байна. За, ингээд харах юм бол энийг бол бид нар энэ шошгыг бид нар юу гэж унших вэ гэхээр Аморе гэдэг нэртэй цэцгийтэй зайрмаг юм байна. Өөрөөр хэлбэл Аморе гэдэг маань одоо онцгой нэр нь байх гэдэг, тийм ээ, оносон нэр нь. За, цэцгийтэй гэдэг нь онцлогийг нь ялгасан нэр. Магадгүй жимстэй байж болно. За, шоколадтай бас байдаг, тийм ээ. За, тэгээд ерөнхий нэр нь Зайрмаг Баахны гэж. Тэгэхээр хүнсний бүтээгдэхүүн дээр яах нь ийм эдгээр нэрүүдийг тавьж өгсөн байдаг байх нь. Гэхдээ заавал оноос нэртэй байх албагүй, заавал оносыг ялгасан нэртэй байх албагүй, тийм ээ. Зайрмаг гэдэг мэдээлэл байсан ч яадаг байх нь манай улсын стандарт зөвшөөрдөг байх нь гэж байгаа юм. За, ингээд та бүхэн энэ шошгыг ингээд сайн хараад аваарай. Энд бид нар, тийм ээ, зөндөө их мэдээллүүдтэй ингээд нэг дор харагдаж байна, хэмжээ харагдаж байна. За, энд одоо янз бүрийн тэмдгүүд харагдаж байна гэх мэтээр энийг хэдүүлээ дараа дараагийн слайдуудаар бүгдийг нь өнөөдөр дэлгэрүүлээд үзэх нь ээ. За, дараагийн бичигддэг зүйл бол хугацаа байж байгаа. Хугацаа. За, хугацаа гэдгийн доор бид нар бас огноо гэдэг нэр томьёог бас ойлгож болно, тийм ээ. За, тэгэхээр бид нар хамгийн эхэнд бол нэг огноо бичигдсэн тохиолдол байдаг. Нэг огноо бичигдсэн тохиолдол. За, тэгвэл нэг огноо бичигддэг нь ямар учиртай юм бэ гэхээр уг нь ингээд зүг нь бодохоор ингээд хэзээ үйлдвэрлэсэн, хэзээ дууссан гэдэг нь харагдмаар байгаад байгаа. Гэтэл зарим тохиолдолд шошгон дээр нэг огноо бичигдсэн байдаг. За, ямар тохиолдолд нэг огноо бичигддэг вэ гэж байгаа. Тэгэхээр бид нар хамгийн нэгдүгээрт юуг анхаарах ёстой вэ гэхээр хэрвээ нэг огноо бичигдсэн бол бид нар тухайн шошгыг бүрэн дүүрэн эргүүлж унших нь гэж байгаа юм. Тэгэх юм бол тэр уншиж байгаа тэр шошгон дотор маань хадгалах хугацааг бичсэн байдаг. Жишээ нь одоо өнөөдөр энэ бичлэгийг 2025 оны 9 сарын 3-ны өдөр хийж байна. Тэгэхээр 2025 оны 9 сарын 3-нд үйлдвэрлэсэн болвол та бүхэн, тийм ээ, одоо үйлдвэрлэгч яах вэ гэхээр 2025 оны 9 сарын 3 гээд ингээд он сар тавиад явуулчихна. Тэгээд шошгыг унших юм бол үүнээс хойш хадгалах хугацаа нь юу байх вэ гэхээр 1 жил, 2 жил, за 3 сар гээд ингээд бичсэн байх нь. Тэгэхээр бид нар нэг огноо бичсэн байвал хамгийн түрүүнд шошгоо уншаад түүн дээр хадгалах хугацаа заасан байна уу гэдгийг харах нь байна гэсэн. Тэгэхээр бид нар яг эндээс хамаараад за энэ хэзээ үйлдвэрлэгдсэн юм бэ? Хадгалах хугацаа хэдэн сар юм бэ? Өнөөдөр хэдэн сарын хэдэн билээ гээд тоолоод яах нь? Тухайн бүтээгдэхүүн өөрөө хүчинтэй хугацаанд байна уу гэдгийг шалгах нь гэсэн үг байна. За, дараа нь бас яагаад одоо нэг огноо бичигддэг вэ гэж байгаа юм. За, дараагийн тохиолдолд бол энд бичсэн байна, тийм ээ. А хадгалтын горим өөрчлөгдөхөөс хамаараад хугацаа өөрчлөгдөж болдог оо гэдэг. За, энэ хамгийн тов жишээ бол майонезын дээр их харагддаг. За, зарим бас маслууд дээр бас байдаг, тийм ээ. За, энэ юу вэ гэхээр жишээ нь одоо энэ зургийг ингээд аваад харах юм бол хэдүүлээ 0-оос 14 градусд бол 150 хоног, 14-өөс 18 градусд бол 90 хоног гэх хугацаа өөрчлөгдөж байна. Өөрөөр хэлбэл бид нар хэдий чинээ хүйтэн нөхцөлд хадгалах хугацаа нэмэгдэж байна. А хэдий чинээ одоо, тийм ээ, температур нэмэгдэх буюу тасалгааны температурд ороод ирэхээр 90 хоног болоод одоо өөрчлөгдөж байна гэсэн үг байна. Өөрөөр хэлбэл тухайн бүтээгдэхүүний онцлогоос хамаараад хадгалах нөхцөлүүд өөр байж болдог. Тэр нөхцлөөс хамаараад хадгалтын хугацаа өөрчлөгдөж болдог байна. Ийм учраас яадаг вэ гэхээр үйлдвэрлэгч хоёр огноо тавьж болно. За, яагаад гэхээр яаж хадгалах вэ гэдгээс хамаараад хугацаа нь өөрчлөгдөж байгаа, тийм ээ. За, ийм байдаг байна. Тийм учраас та бүхэн нэг огноотой бол мөн адил шошгоо унших нь байна. Дээрээс нь шошгон дээр нь ямар нөхцөлд хадгалж байгаа вэ гэдгийг харах нь гэж байгаа. Ингээ харах юм бол бид нар энэ майонезыг хөргөгчинд бол илүү урт удаан хадгалах нь байна. Хөргөгчинд биш, хөргөгчнөөс гаргаад тавьчих юм бол, тийм ээ. За, нэг сэрүүхэн тасалгаанд хадгалах юм бол 30 хоног байдаг байх нь гэж байгаа юм. За, дараагийнх нь бол хадгалах хугацаа бичигдээгүй бол одоо дуусах огноо бас байна. За, энэ дуусах огноо маань ихэвчлэн ирээдүгөөс ирсэн гэж энгийнээр бол бид нар ойлгож болох нь байна. За, хэдүүлээ дуусах огноотой жишээг бас харъя. За, энэ дээр тий. За, энэ дээр бол бид нар одоо харж байна BB 26 02 2025 гэж бичсэн. За, энэ юу вэ гэхээр мөн адил ганцхан огноотой. А гэхдээ best before буюу BB гэдэг тэмдэглэгээтэй. За, энэ юу вэ гэхээр хэрэглэж дуусах хугацааг илэрхийлж байгаа гэсэн үг байна. Тийм ээ. За, манай Монголын бүтээгдэхүүнүүд дээр ийм тэмдэглэгээ харьцангуй бага тохиолддог. А Монголд бол ихэвчлэн одоо үйлдвэрлэсэн хугацаагаа тэгээд одоо дуусах хугацаагаа хоёулангаар нь бичих тохиолдол нь Монголд бол илүү элбэг байдаг. За, тэгвэл бусд орнуудад бол яадаг вэ гэхээр тухайн бүтээгдэхүүн дээр одоо ганцхан огноо бичээд за энэ огноо нь бол хэрэглэж дуусах хугацаа юм аа гэж бас мэдээллийг бас өгдөг байх нь. Тэгвэл бид нар хэрэглэж дуусах хугацааг яаж мэдэх вэ гэхээр BB гэдэг тэмдэглэгээ байж болох нь байна, тийм ээ. Best before, best by гэх мэтээр бол байж болох нь байна гэж байгаа. За, түрүүн ярьсан нөгөө хоёр нөхцөлтэй жишээ бас энд харагдаж байна, тийм ээ. За, жишээ нь одоо 2-оос 6 градусд бол 7 хоног, хасах 18 болохоор яах нь бүр 30 хоног болж нэмэгдэж байгаа, тийм ээ. Хадгалтын хугацаа нь 4 дахин нэмэгдэж байгаа. Тэгэхээр эндээс бид нар бас юуг анзаарах ёстой вэ гэхээр бид нар хүнсний бүтээгдэхүүнийг зөв хадгалах уу? Зөв хадгалж чадаж байна уу? Хадгалж байвал бид нар ямар хугацаанд хадгалах ёстой юм бэ? Ямар нөхцөлд ямар хугацаанд хадгалах ёстой вэ гэдгээ өөрсдөө мэдэх шаардлага тулгарх нь гэж. Тэгэхээр энэ талаар дараагийн миний цуврал хичээл бас байгаа. Та бүхэн тэрэн дээрээс бас илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. За ингээд энэ best before гэдэг хугацаа байж байгаа. BB гэдэг хугацаа. За манайхаар бол одоо хэрэглэж дуусах хугацаа гэж монголоор бол нэрлэж байгаа. За энэ одоо ямар хугацаа вэ гэхээр аюулгүй байдал алдагдахгүй боловч чанарын үзүүлэлт өөрчлөгдөх хугацаа гэж байгаа. Тийм ээ. За өөрөөр хэлбэл энэ хугацаа яаж байгаа вэ гэхээр ихэвчлэн хуурай бүтээгдэхүүнүүд дээр байх тохиолдол элбэг байдаг. За аюулгүй байдал гэдэг маань юу хэлж гэнэ вэ гэхээр хүнсний бүтээгдэхүүний хүний биед сөрөг нөлөө үзүүлэх байдлыг хэлээд байгаа юм, тийм ээ. Тэгвэл чанарын үзүүлэлт гэж юу хэлээд байна вэ гэхээр тухайн бүтээгдэхүүний өн, үнэр, магадгүй хэлбэр дүрс, тийм ээ. Өөрөөр хэлбэл хэрэглэгчдийн нүдэнд харагдаж байгаа, хэрэглэгчдэд, тийм ээ, шууд хүрч байгаа одоо тэр зүйлийг бид нар чанарын үзүүлэлт гэж хэлнэ. Тэгвэл энэ BB гэдэг ийм best before, best by гэдэг энэ ойлголт бол яаж юм бэ гэхээр тухайн бүтээгдэхүүнийг үүнээс өмнө, тийм ээ, одоо хэрэглээд хэрэглэчихвэл илүү, тийм ээ, одоо сайн шүү гэдэг санаа байна. Өөрөөр хэлбэл энд яаж ийм вэ гэхээр магадгүй ийм best before буюу BB гэдэг тэмдэглэгээтэй бүтээгдэхүүнийг хугацаа дууснаас хойш хэрэглэвэл одоо ямар нэгэн байдлаар хоолны хордлого юм уу тийм үүсэхгүй. Одоо юу болох вэ гэхээр магадгүй тухайн бүтээгдэхүүний амт нь буурна, өнгө нь буурна тий. Жишээ нь одоо бид нар яг ийм жишээ хуурай бүтээгдэхүүнүүд дээр буюу хатаасан зүйлүүд дээр байдаг, тийм ээ. Жишээ нь одоо бид нар одоо перцийг гэдэг юм. Тийм үү, перц одоо шинэ перц бол их гоё хурц үнэртэй, тод үнэртэй байж байгаад хадгалт ингээд байх тусам үнэр нь буураад ингээд намдаад ингээд явчихдаг шүү дээ тий. Одоо үнэр нь багасчдаг. За эсвэл одоо юу гэдгийг тод ногоон өнгөтэй байсан зүйл маань өнгө нь одоо буураад тий цайвар ногоон болдог ч юм уу гэх мэтээр, тийм ээ. За эсвэл одоо юу гэдэг цайны навч одоо бөхлөөрөө байж байгаад удаан хадгалаад юм уу энэ хугацаанд дуусаад ирэхээр бутраад үүрээд унаждаг ч юм уу. За ийм үзүүлэлтийг бол яадаг ингэж тэмдэглэдэг байна. Өөрөөр хэлбэл эдгээр зүйлийг бид нар одоо хэрэглээд хэрэглэхэд бол эрүүл мэндэд бол аюул байхгүй. Гэхдээ тухайн бүтээгдэхүүний чанарын үзүүлэлт буюу магадгүй үнэр нь өөрчлөгдөж болно те. Магадгүй амт нь нэг багахан суларч болно. За саяны хэлдгээр нөгөө нэг одоо бүтэн навч нь үүрээд унадаг ч юм уу тийм ээ. Тийм үзүүлэлтүүдийг болвол гарахыг болвол хэлдэг байх нэ. Тэгээ энэ яах вэ гэхээр энэ бол яах нь тухайн бүтээгдэхүүнийг хэрэглэж дуусгахад хамгийн тохиромжтой буюу энэнээс өмнө хэрэглэвэл маш сайн, а энэнээс хойш бол яах вэ? Нөгөө тодорхой хэмжээний өөрчлөлт орж байгаа гэдэг дохио байх гэдэг. Гэхдээ бид нар ийм юм чинь энийг хэрэглэж болно гээд тийм ээ. Хэрэглээд юм уу эсвэл яах нь хүнсний дэлгүүрүүдээр зараад байж болохгүй гэсэн үг байна. За дараа нь бид нар он сарыг бичихэд бас нэг зүйлийг анхаарна. А стандарт дээр юу заасан бэ гэхээр хадгалах хугацаа 3 сараас ихгүй байх юм бол бид нар яадаг байх нь вэ? Хүнсэндээ бишээ шошгон дээрээ яах нь сар өдрийг бичдэг. 3 сараас их хадгалалттай бүтээгдэхүүнд бид нар сар өдрийг биш оныг яах нь давхар нэмж бичдэг байх нэ гэсэн байх нь. За дараагийнх нь бол хоёр огноо бичигдсэн бол гэж байна. Сая бид нар өмнө нь өмнөх слайдаар бол бид нар нэг огноо бичигдсэн бол яаж унших вэ гэдгийг үзсэн, тийм ээ. За хэдүүлээ өмнөх слайдаар руугаа эргээд нэг ороод юу ярьсан бэ гэдгээ нэг товч дүгнэе. За нэг огноо бичигдсэн бол бид нар шошгоо унших ёстой. За тухайн шошгон дээр бол тухайн бүтээгдэхүүний хадгалах хугацаа, хадгалах горимыг нь бичсэн байж байгаа гэсэн үг байх нь байна. За эсвэл дараа нь бас ямар тохиолдолд нэг огноо байж болох вэ гэхээр шууд хэрэглэж дуусгах хугацаа буюу хүчинтэй хугацааг илэрхийлж байгаа. Ийм байдлаар яах нь нэг огноо бичиж болдог байх нэ. За дараа нь хоёр огноо бичигдсэн байна. За энэ бол хэн болгонд ойлгомжтой. Тийм ээ, нэг нь үйлдвэрлэсэн хугацаа, нэг нь хэрэглэж дуусгах хугацаа гэж байгаа. За ингээд хэдүүлээ өмнөх нөгөө шошгоны сур зургийг ингээ аваад үзэх юм бол энд бол тийм ээ зарим дээр одоо тамгалаад тийм ээ хэвлэмэл байдлаар он сарыг бичсэн байна. За англиар бичиж байгаа тохиолдолд бол хүн болгон мэдж байгаа байх. За гэхдээ бид хэд бас мэдэхэд илүүдэхгүй тийм ээ. MD гэдэг тэмдэглэл байна, MFG гэдэг тэмдэглэл байна, PROD гэдэг тэмдэглэл байна. Эдгээр гурван тэмдэглэл маань яах нь гурвуулаа тухайн бүтээгдэхүүний үйлдвэрлэсэн хугацааг зааж байдаг байх нь.. За, EXP гэдэг ийм тэмдэглэгээ бас байна. За, энэ тэмдэглэгээ нь юу вэ гэхээр өвчинтэй хугацааг илэрхийлж байгаа, тийм ээ. Өвчинтэй хугацааг илэрхийлж байгаа. За, shelf life гэдэг нэр одоо үг бас байж болно. Тэгэх юм бол энэ яг нь хадгалах хугацаа. Тэгэхээр shelf life гэдэг маань одоо хадгалах хугацаа 2 жил, 3 жил гэдэг ийм өмнө ийм shelf life гэдэг үг бичигддэг байх нь гэж байгаа. За, түрүүн бид нар best before гэдэг үгийг тайлбарласан, тийм ээ. Одоо тэгвэл одоо use by date, expiry гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр бүтээгдэхүүний аюулгүй байдал хадгалах алдагдана буюу хэрвээ та ийм тэмдэгтэй use by date гэсэн тэмдэгтэй юм уу эсвэл EXP гэдэг тэмдэгтэй бүтээгдэхүүн авсан бол түүн дээр байгаа он сараас өмнө заавал хэрэглэж дуусгах ёстой. Түрүүчийн бүтээгдэхүүн дээр бол яг нь тодорхой хэмжээний чанарын үзүүлэлтүүд өөрчлөгдөөд одоо хүн хэрэглэж болоод аюулгүй байдал алдагдахгүй, хүний эрүүл мэндэд аюул учруулахгүй байсан бол одоо энэ тэмдэг бол яаж ийнө гэхээр аюултай. Хэрвээ энэ хугацаа дуусгал юм бол энэ бүтээгдэхүүн таны эрүүл мэндэд сөрөг нөлөө үзүүлнэ буюу ямар нэгэн байдлаар хордлого үүсгэх нөхцөл бүрдэнэ шүү гэдэг ийм тэмдэглэгээ байдаг байх нь. Тийм учраас ийм тэмдэглэгээтэй бүтээгдэхүүнийг яах нь хэзээ ч энэ хугацаанаас хойш хугацаанд хэрэглэж огт болохгүй гэж байгаа. За, тэгээд түрүүн одоо хэлсэн, тийм ээ, хадгалах хугацаа 3 сараас ихгүй байвал үндсэнд сар өдрийг бичнэ. Өөрөөр хэлбэл оныг бичихгүй байж болдог байх нь гэж байгаа. За, манай улсад бол ер нь бол, тийм ээ, он, сар, өдөр гэдэг ийм одоо форматтай байдаг. За, Европ болон олон улсад бол өдөр, сар, он гэдэг ийм формат бол явдаг. За, Америкийн нэгдсэн улсад бол сар, өдөр, он гэдэг формат бол бас байдаг байх нь байна. За, ингээд бид нар сарыг бичиж байгаа тохиолдолд бол нэрээр нь бичсэн тохиолдол байдаг, тийм ээ. Нэрний одоо товчлолоор тухайлбал одоо энэ April гэсэн ийм одоо улаалгацсан энэ дугуй дотор харагдаж байна, тийм ээ. За, August гэж бичиж болно, September, December гэх мэтээр яах нь тухайн сарын эхний гурван үсгийн товчлолоор сарыг ингэж илэрхийлсэн тохиолдол байдаг байх нь. За, ингээд мөн олон улсад ямар жишг байдгүй гэхээр улс орон болгон одоо он сар бичих өөрийн гэсэн форматтай байдаг. За, энэ тохиолдолд бол DD M M Y Y. За, эсвэл яах нь Y Y D D M M гэх мэтээр, тийм ээ, өөрсдөө тайлбараа тавьсан байдаг. Тэгэхээр бид нар D үсэг маань бол өдөр юм байна, M үсэг маань сар юм байна, Y үсэг маань жил юм байна гэдгийг ойлгож авах хэрэгтэй. Тэгэхээр энэ маань тухайн бүтээгдэхүүн өөрөө ямар форматаар бичигдсэн бэ гэдгийн мэдээллийг өгчдөг байх нь. Зарим тохиолдолд Y нь урдаа байж болно, тийм ээ, D нь урдаа, M нь урдаа гэх мэтээр байж болно. Энэ тохиолдолд яг нь тайлбар тухайн бүтээгдэхүүн дээр өөр дээр нь байдаг байх нь. Тэрийг date formatting гэж нэрлээд тайлбар бичсэн байдаг. Тэрийг нь бас анхаарах хэрэгтэй байх нь гэж байгаа. За, дараа нь бид нар он сартай хамт цувралын дугаар гэж ойлголт байдаг. Цувралын дугаар. За, энэ цувралын дугаар дээр юу байдаг вэ гэхээр ихэвчлэн үсэг тоо хосолсон нэг ийм одоо дахин давтагдашгүй ийм дугаар байгаа. За, энийг бол бид нар үсэг тоо хослохоос гадна дан тоогоор илэрхийлэх тохиолдлууд бас байна, тийм ээ. За, тэгэхээр энэ цувралын дугаарыг бид нар юунд ашигладаг юм бэ гэж. Тэгэхээр тухайн бүтээгдэхүүнийг мөшгөхөд ашигладаг. Өөрөөр хэлбэл тухайн бүтээгдэхүүнтэй холбоотой ямар нэг асуудал үүсвэл, тийм ээ, энэ бүтээгдэхүүний ард, тийм ээ, ямар түүхий эд байгаа юм бэ? Хэзээ үйлдвэрлэсэн юм бэ? Яаж үйлдвэрлэсэн юм бэ? Хэн ажиллаж исэн юм бэ гэх мэт яах нь маш олон одоо төрлийн ийм мэдээллийг дотроо агуулж байдаг ийм одоо дугаар байдаг байх нь. Үүнийг цувралын дугаар гэж нэрлэдэг байгаа юм. За, манай оронд бол одоо харьцангуй манайх үйлдвэрлэл багатай, ялангуяа жижиг газрууд маань бол, тийм ээ, олон цуврал хийхгүй нэг удаа одоо нэг л бүтээгдэхүүн хийгээд ингээд дуусч байгаа тохиолдолд бол зөвхөн огноогоо мөшгөх тохиолдлууд бас байдаг. Тийм ээ, одоо жижиг газар. Одоо юу гэдэг өдөртөө, тийм ээ, одоо юу гэдэг нэг 100 кг бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа л бол тэр 100 кг-ыг нэг удаа л хийгээд дуусчихж байгаа, тийм ээ. Тэгэх юм бол бид нар яах нь одоо тухайн огноогоор мөшгөлт хийх тохиолдлууд бас манай оронд байдаг. Ер нь бол яах нь цувралын дугаартай байх ёстой гэж шаарддаг байх нь. За, ингээд энд байгаа цувралын дугааруудын жишээг харъя. За, энд болохоор ингээд үсэг тоо хосолсон байна. Энд болохоор batch number гэж нэрлээд дан тоо байна, тийм ээ. Цувралыг бол англиар batch гэж нэрлээд байгаа. За, энд мөн адил үсэг тоо хосолсон байна. За, эдгээр дээр мөн адил үсэг тоо хосолсон, тийм ээ. Магадгүй энэ К гэдэг маань одоо бүтээгдэхүүний, тийм ээ, одоо өөрийнх нь код, тэгээд 404 404 дугаар бүтээгдэхүүн. За, 404 дугаар өдөр эсвэл 404 дугаар үйлдвэрлэл, 404 дугаар шугам гэх мэтээр яах нь бид нар ингээд одоо, тийм ээ, илэрхийлж ингэж гардаг. дагуулагддаг байх нь. Энэ дээр одоо жишээ нь К404 гэж байхад энд А404 байна, тийм ээ. Ингээ харахаар энэ хоёр зөвхөн үсгийн зөрүүтэй байгаа юм, тийм ээ. Гэх мэтээр яах нь цувралын дугаар гэдэг ойлголт бас байдаг байх нь байна. Тэгэхээр та бүхэн маань хүнсний бүтээгдэхүүн дээр энэ олон төрлийн тоо байвал за энэ бол тухайн бүтээгдэхүүний цувралын дугаар юм байна гэж авч үзэх нь гэж байгаа юм, тийм ээ. За тэгэхээр цувралын дугаар нь одоо зөвхөн, тийм ээ, тухайн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа оноо биш, түүний ард бүтээгдэхүүний төрөл, бүтээгдэхүүний түүхий эд, за тухайн бүтээгдэхүүний ард ажилласан ээлж, тухайн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэсэн тоног төхөөрөмж гэх мэт яах нь маш олон мэдээллийг нэг дор агуулж байдаг ийм одоо чухал тоо, ийм дугаар байдаг байх нь. Тэгэхээр хүнсний бүтээгдэхүүн болгон дээр ямар нэгэн байдлаар ийм цувралын дугаар байгаа. Энийг та бүхэн бас мэдчих хэрэгтэй байх нь. За дараа нь бол бид нар хадгалах нөхцөл горимын асуудал байж байгаа юм. Хадгалах нөхцөл горим. За өөрөөр хэлбэл бүтээгдэхүүнийг түрүүн бид нар яаж одоо, тийм ээ, он сар хугацааг нь яаж унших вэ талаар ярьсан бол одоо хэдүүлээ хадгалах нөхцөл горим бас давхар бичигддэг тухай үзэх гэж байна. За тэгэхээр хадгалах нөхцөл горимыг тухайн одоо сав баглаа боодол дээр бол нэгдүгээр температураар илэрхийлсэн байдаг. За ингэхдээ бид нар 2-6 градус нэмэх 15-аас ихгүй багагүй гэх мэтээр тоогоор илэрхийлждэг. За зарим тохиолдолд температурыг бид нар нөхцөлөөр илэрхийлждэг. Хөргөгчинд хадгална, хөдөлгөөнт одоо хөлдөн хүчинд хадгална, тасалгаанд хадгална гэх мэтээр, тийм ээ. За дараа нь хадгалах нөхцөл горим дээр бол бид нар чиглэлийн асуудал тавигдсан байдаг. За жишээлбэл одоо энэ бүхэн за эдгээр бүтээгдэхүүн дээр за энэ слайданд орсон шошгон дээр маань бол байхгүй байна. А бусад одоо шошгыг та бүхэн үзээрэй. Харьцангуй чиглэхтэй нөхцөл гэдэг ингэ бичсэн байж байгаа, тийм ээ. Тэгэхээр яагаад чиглэгийг бичдэг вэ гэхээр бүтээгдэхүүнийхээ онцлогоос хамаарат чийгтэй орчинд бол муудна буюу хөгц мөгц үүснэ. За чийг багатай байх юм бол хатна, жингээ алдна гэх мэт одоо онцлогууд байдаг, тийм ээ. Ийм учраас яадаг байх нь чиглэлийн нөхцөлийг бол бас бичиж өгсөн байдаг байх нь. За дараагийн нэг зүйл нь бол яадаг вэ гэхээр задалсны дараа хэрхэн яаж хадгалах вэ гэдэг ийм горимыг бол заавал бичиж өгсөн байж байгаа. Бүтээгдэхүүн болгон дээр байдаг. За задлаад горим алдагдахгүй тохиолдолд бол бичихгүй, задлаад горим алдагддаг бүтээгдэхүүнүүд байна. За жишээ нь одоо энэ шошгыг хараад үзэх юм бол хөргүүрт 2-8 хэмт 21 хоног хадгална. За задалснаас хойш бол хүйтэн усанд хийгээд 3-4 хоног хадгална гэж. Тэгэхээр бид нар савлгаатай байвал 21 хоног хадгалчхаад байна. А задалчих юм бол яах нь бид нар саванд нь хадгалахгүйгээр хүйтэн усанд хийгээд тэрийг хөргүүрт буюу нөгөө 2-6 градустай хийгээд 3-4 хоног хадгалж байна. Өөрөөр хэлбэл бид нар аливаа бүтээгдэхүүн өөрөө ялангуяа эмзэг бүтээгдэхүүнүүд хадгалах нөхцөл нь задалснаас хойш өөрчлөгдөж байдаг. Энийг бид яах нь бүгд мэдчих ёстой. Тэрнээс одоо бид нар энийг ингээд задлаад одоо задлаад, тийм ээ, энгийнээр хадгалчих юм бол энэ бүтээгдэхүүн маань өөрөө аюулгүй байдал нь алдагдаад та бүхэн хордлого үүсэх нөхцөл үүсгэнэ гэж байгаа. Тэгэхээр зарим тохиолдолд хордлогын тохиолдлууд яадаг вэ гэхээр тухайн бүтээгдэхүүнийг буруу хэрэглэснээс үүдэлтэй байдаг. Магадгүй та бүхэн одоо энэ хадгалж байгаа нөхцөлөө, тийм ээ, дутуу уншсанаас бүрэн, тийм ээ, бүрэн уншаагүй түүнийг хэрэгжээгүйгээс болоод яах нь хэвийн байсан бүтээгдэхүүн таны гар дээр ирээд, тийм ээ, одоо хэвийн бус байдалтай хордлого үүсгэж болж хувирах боломжтой байх нь. Ийм учраас та бүхэн бүтээгдэхүүн дээр хадгалах нөхцөл горимыг яах нь маш сайн уншиж явах ёстой байх нь гэж байгаа. За ингээд зарим тохиолдолд бүтээгдэхүүн дээр нэмэх хасах гэдэг бас дүнгүүд байж байгаа. Энийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа байх. А энэ өөрөө ямар утгатай вэ гэхээр жишээлбэл энэ дээр 20 дээр нэмэх хасах 2 гэж байна, тийм ээ. Тэгэхээр 20 20-оос хасах нь 2 нь 18, 20-оос хасах нь нэмэх нь 2 нь 22 буюу энийг бид нар 18-аас 22 градус гэхгүйгээр хасах 20-оос нэмэх 2 хэмт хадгалах нь. Тэгэхээр хасах 18-аас хасах 2-ын нөхцөлд хадгалж болох нь гэдэг ийм одоо нэр томьёо байна гэсэн үг байх нь..